Good morning, BNI. Дэлхийн дээвэр гэгдэх Зүүн Азийн зүрхэнд орших Монгол улсын хөгжлийг хурдасгагч BNI байгууллагын хамгийн том салбар болох Diamond статустай Karakorum салбарын Mega Visitor Date хүрэлцэн ирсэн танд баярлалаа. BNI гэж ямар байгууллага вэ? Яагаад сүүлийн үед Монголын бизнес эрхлэгчид бүгд энэ зүгт анхаарлаа хандуулж сонирхоод байна вэ гэдгийг та бүхэнд танилцуулъя. Зүгээр нэг уулзалт биш. Энэ бол боломж. Зөвхөн нэрийн хуудас солилцох биш. Энэ бол итгэлцэл. Дэлхийн 70 гаруй оронд 300 мянган гаруй бизнес эрхлэгчдийг нэгтгсэн BNI байгууллага нь Givers Gain буюу өгснөөрөө авдаг гэсэн ганцхан хүчирхэг философиор тогтдог. Та бусдад бизнес өгснөөр бусад нь танд бизнес өгдөг. Яг одоо Монголын бизнесийн ертөнцөд шинэ соёл, шинэ давалгааг бий болгож буй BNI-тай танилцацгаая. Япон, Америк, Хятад, Герман, Итали, Франц дэлхийн 70 гаруй оронд BNI нэг л хэл, нэг л соёлоор амьсгалж байна. Энэ бол хил хязгааргүй итгэлцэл юм. Та аль ч улсад очисон бай. BNI-ийн гишүүн л бол тэр танд туслахад, танд бизнесийн боломж өгөхөд, тантай хамтрахад хэзээд бэлэн байдаг. Яг л нэг хэлээр ярьж байгаа мэт амархан ойлголцож шууд ажил хэрэг болдог. Дэлхийн бизнесийн энэхүү соёлыг, энэ асар том боломжийг Монголд анхлан нэвтрүүлж нутагшуулсан хүн бол BNI Монголын үндэсний захирал Энхтайваны Чинзориг юм. Түүний алсын хараа тууштай хөдөлмөрийн үр дүнд өнөөдөр Монгол улсад Улаанбаатар, Дархан, Эрдэнэт, Дорнод, Хөвсгөл, Баянхонгор, Увс, Ховд, Архангай, Өмнөговь, Дорноговь гэсэн аймаг хотын BNI-ийн нийт 25 салбар 1000 гаруй бизнес эрхлэгчид нэгэн дээвэр дор нэгдээд байна. Бид зүгээр нэг тоо яриагүй. Бид бодит өсөлтийг бүтээж байна. Харин яг одоо та бүхэн энэ их айлын түүчээн болсон Каракорум салбарын мега хуралд хүрэлцэн ирээд байна. Энэ бол зүгээр нэг салбар биш. Монголын BNI-ийн түүхэн дэх хамгийн олон гишүүнтэй амжилт бүтээлээрээ бусдыгаа манлайлагч Монголын цор ганц Diamond салбар юм. 2022 оны 7 дугаар сарын 7-нд BNI Karakorum салбар нь 23 гишүүнтэйгээр Монгол улсдаа хоёр дахь ууган салбар болон мэндэлсэн. Энэхүү түүхэн амжилт 100 гаруй гишүүнтэй Монголын хамгийн том цор ганц Diamond салбар болон цэцэглэн хөгжих замд нэг тэгээс долоо тэг хүртэлх манлайллын багууд биднийг үргэлж удирдан чиглүүлж ирсэн билээ. Нэг тэг, хоёр тэг, гурав тэг, дөрөв тэг, тав тэг, зургаа тэг, долоо тэг. Энэхүү бүх хугацаанд салбарын үйл ажиллагааг тасралтгүй зангидаж, гишүүн бүрийн төлөө сэтгэл гарган ажилласан манлайллын багууд мөн координаторуудын асар их хичээл зүтгэл, цаг хугацаа, сэтгэлийн хүчээр бид өнөөдөр энэхүү цор ганц Diamond салбар гэдэг оргил дээр зогсож байна. Энэхүү бахархал түүхийг хамтдаа хуваалцгаад энэхүү гайхалтай мега хуралд хүрэлцэн ирсэн эрхэм гишүүд, манлайллын багийн хуучин одоогийн гишүүд, нийт координаторууд мөн идэвх зүтгэлтэй Каракорум салбарын гишүүн бүрт чин сэтгэлийн талархал илэрхийлж баяр хүргэе. Бид хамтдаа хөгждөг, хамтдаа бүтээдэг, хамтдаа суралцдаг. Бид зөвхөн өөрсдийн бизнесийг биш, харин бүх гишүүдийнхээ бизнесийг өргөжүүлэх үнэ цэнтэй боломжийг бүтээдэг. Энэхүү хамтын хүч, итгэлцэл дээр тогтсон харилцаагаар бид гишүүн бүрийн бизнесийг амжилтанд хөтөлж, бие биенээ өргөжүүлэн дэмжиж байна. Тийм ээ, бидний хамтын хүчээр Каракорум салбар өнөөдөр ийм их амжилттай байна. Ийхүү үе үеийн манлайллын баг болон гишүүдийн уйгагүй хичээл зүтгэлийн үр дүнд Каракорум салбар маань Монголдоо хамгийн олон гишүүнтэй цор ганц Diamond статустай шилдэг салбар болохын сацуу нийт 3 жил 8 сарын хугацаанд пүрэв гариг бүр тасралтгүй 160 удаагийн хурлыг зохион байгуулж гишүүд хоорондын нийт рефералын дүн 25.2 тэрбум төгрөгт хүрээд байна. Энэ бол бодит тоо, бодит амжилт. Сүүлийн 6 сарын хугацаанд 7 тэг манлайллын багийн удирдамж дор Каракорумын гишүүд бид олон шинэ дурсамж, ололт амжилтыг хамтдаа бүтээхийн зэрэгцээ. Бид хамтдаа алдаж оносон, хамтдаа хичээсэн. Монголын бизнесийн энэ их сорилт бэрхшээл дунд бие биенээ түшиж дэмжин хамгийн гол нь хамтдаа урагшилсан. Энэ хугацаанд бид нийт 3238 удаагийн One to One уулзалт хийж, эдгээр уулзалтуудаараа дамжуулан 4.9 тэрбум төгрөгийн борлуулалтыг бие биедээ амжилттай дамжуулж хамтдаа хөгжсөн байна. Энэ бол бидний өгдөг хүн өөдөлдөг философийн амьд баталгаа юм. Ингээд Каракорум салбарын өнөөгийн амжилт ирээдүйн их хүчийг бүтээлцсэн бүх гишүүддээ дахин талархал илэрхийлье. Өнөөдөр энд цугларсан бидний хүчээр Каракорум салбар цаашдаа ч амжилтын шинэ оргилуудыг байлдан дагуулж улам бүр цэцэглэн хөгжих болно. BNI хар урал. More together! BNI Karakorum. More together.